За, энэ чинь нэг пивний баярт ирлээ. Амаа ямар газар ирсэн байгаа хартаа. Унт гарч шүү. Ийм Oktoberfest гэдэг энэ пивний баяр гэх юм уу? Ингээд уулын донд баахан мод золтой газар байна. Ийм нэг газар байна. Би жоохон минхэн гараад ирчихжээ. Халааштай гараад ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь жоохон минхэн байна. Тэгээ гадуур нь цамцаа өмсчлөө. Бид гурав жоохон сэрүүхэн гараад ирчихэж. Манай нөхөр өнгөрсөн жил ийм пи уугаад. Энэ амар том бокал. Хараа наа чи хэдэн литрийн бокал үлээ? Литр хагас. Литр хагас. Литр хагасын бокалаар пи уусан. Одоо бид гурав уух гад явж байна. Бид гурав ч гэжтэй манай хүү юу уух вэ? А энэ нөгөө нэг security-гээр орох юм байна. За яг орохоор ийм амар хүнтэй байна өнөөдөр. Тэгээд энэ ч нэ голтой, би та нарт гол харуулъя заяо. Энэ ч нөгөө намар болсон чинь бүх юмнууд амар гоё өнгөтэй болчиж. За, энэ гол харагдаж байна уу? Энэ гол байна. За, ийм хөөрхөн худалдаанууд гарсан байна. Энэ манай намрын ангийг хартаа нэг тийм гоё улаан шар ногоон болсон. Манай нөхөр пиво уух гал яраалах шиг. Өстой газ газ хурдан алхаал. Хүн бүр амар ихтэй, энэ орохдоо 15 доллар төлж орд юм байна. Тэгээд та нарт энэ динозаврыг их болоо заяа. Энэ камер зааж ирвэл болсон байна. Хартаа. За, энэ уулнуудаа хартаа. Ийм малгай авах гэсэн чинь манай хүнд нэг захгүй байна уу? За, та нарт юу байгааг харуулъя. Ийм юм байна. I plan to buy one of their signs. Бог мөхтэй. Манай хүн бүр пивэндээ яарад өстой амар хурд алхаж. Гэтэ амар хүнтэй байна. Би өнөөдөр жоохон hoodie мүүдээ өмсөх хэрэгтэйсэн байна. Жоохон далжигаад бүр амар нэгэн гараад ирчихжээ. Удахгүй тэгэл нөхрийнхээ цамцыг авч өмсөн дөө. Ваа, хоёлаа ирсэн байна энэ. Яа, сонсохгүй нараа. Хоёлаа ирсэн байна. Энэ асрууд нь ингээ битүү болчтой. Тэгээд энэ тэнд хүмүүс дуулж бүжиглэл янз янзын event үүд олоод тэгээ машины зогсоол бүр олтгоо бэлдсэн. Машин зогсоол олддггүй гинэ. Бид хоёр жоохон эрт ирсэн. Угаасаа эн чинь 11 цаг болчих. Бид хоёр сая банк орчоод тэгээ шууд наашаа хүрээд ирсэн байхгүй юу? Энэ одоо юу юм болоо? Ой, амар хөөрхөн hoodie нүүд байна. Гэтэ амар том юм байна. Alpaca. Хүүгээ чи тэр чинь малгай үзэн явна. Гоё нөө. Аа, хараа энэ нөгөө нэг Герман хаан малгай. герман малгай юм уу? Аа, пивний баяр. Аа, пивний баяр болохоор юм герман малгай байгаа юм уу тий? Чи Би улааны өмссөн. чамд амар зогч шít. Улаан малгай. Хаан малгай авчих юм уу? Чи авчих юм уу? Чамд амар зогч байна. Гой зогч байна. Бас тийм. За. Аа. За, малгай өмсч үзчихээ. Тэгсэн чинь ус ингээл байж дэмэс амар амар. За, энэ чи бүх хүн л аяга барьсан, пи уух гад аяга барьсан байна. Okay. Энэ бас ингээд пивэндээ очилж байгаа юм байна л да. Энэ нөгөө craft beer үүд нөгөө герман баяр юм байлээ. Манай айл хэд очиад очирлцсан л. Пивэндээ очирлцсан байж идэг шүү. Аа. Магууд нь нөө жил жилдээ зориулаад үүр гараад тэг хүмүүс бас энийг нь цуглуулсан юм билээ маг. А, тийм үү. Өнгөрсөн жилийнх нь ямар байсан гэнэ харъя. Энэ өнгөрсөн жилийнх нь баха. Аа. За, бид хоёр ямарсан. Тэр юбгтай ахыг ардаа. Хана. Тэр хүүхдээ өрсөн хүүхнээс. Энэ хараа юбтай ах байна. Яг баяртанд хариулаад зүү хувцас өмссөн байна. Oh yeah. Вау. Бүх хүмүүс амар чи happy байна. Бид гурав хоол идэг байгаа. Одоо хоол идэндээ. Хүү жоохон даах бах гэж. Хүлийн юмар утсан. Тэр нөө хүүдээ амьс аваагүй гутлахгүй хөрхий. Бэ? За, ийм такс тарууллаа. Сая жолооны үнэлгээ үзүүлээ. Уинта. Энэ нөгөө манай юуны пивний үлээ юм шиг юм те, уинта гэж байдаг штэ. Тий. Тэгээд ийм өгсөн. Энэ болохоор нөгөө нэг аярандаа дахиж илүү мөнгө төлөхгүй гинэ. Аа, хүмүүс пив авч байна. Пив нь хэд гинөө? Пив нь 14.5 гинэ. Литр юм. Литр нь 17.5 доллар гинэ. За, бид хоёр ийм пив авч байна. Oktoberfest-ийн пив юм чи байна. Тэгээд ямар юм идэхгүй байна. Манай өнгөр амар excited. Одоо тэнцээ мөнгө төлөх юм байна. За, энэ ч болохоор хоол зардаг газар байна. Hello. А? Оо, ийм тайцтай юм байна. Миний хүүд арай чанга байна уу? Миний хүүд. Йоо, инээсэн амар happy байна манай нөхөр. Энэ өвөл болохоор цанын бааз болчдөг. Зун нь хүмүүс ирж салхилдаг, хоол иддэг. Тийм чам ундаг. Тэгээд бас уулын хоройд ресторан байдаг хаа. Тийм хөөгдөн тоглоомын талбайтай бас. Юу гэж эндээс унаж өгөх жаах вэ? Тэнд нөгөө нэг Alpine юу гэдэг вүлээ? Alpine Loop гэдэг баха, нөгөө юм даун дээр сууж байгаа дуулаар буулгадаг юм бэ. Аха. Герман хоолнууд энэ тэндгүү байна. Унтах гээд байгаа юм уу? Ингээд болгож байна. Мэ чихо. Пиу. Чи надад дийлэхгүй шүү дээ. Миний хөө дийлэх юм уу? Пиу хоо. Пиу хоо ээжихөө. За, ээжтэй маа жоохон өөдчлээ. Оо, ах юм уу, за мэ. Яасан, гоё хоол байна уу? Хоолнод нь дандаа доор юм шиг шүү дээ. За, тэгвэл бууж хоол идэх үү? Тэгээд бууж хоол. Миний арай халуутсан уу? Хүү жоохон аашлах гал байна. Чиний гизээ гаргацсан. Мэдэх нэг нь мэдэн дөө. За, чамайг ойлголоо миний хөө, за. А? За. Ойлголчлаа. Энэ нэг хүн саад болох юм. Тэрнээс цаана ингээ баахан хүмүүс гоё пив толгож байгаа наа. Вау, октодос жоохон гангалсан юм шүү. Манай хүмүүс чинь. За, энэ манай авсан хоол байна. Энэ болохоор шницел гинэ. Тэгээд энэ болохоор short rib байна. Тэгээд би яаж зүгээр ах уу, бас нэг торт өртөө авчлаа. Герман тортын гинэ. Аав найз авах байсан байна. Угаасаа ийм липи. Манай Ютагийнхан ч нөгөө мормон шишинтэй ер нь юу уудгүй байхгүй юу? Юм уудгүй. Энд ч гэсэн чинь уудаг хүмүүс нь зөвлөсөн байна. Амар их уудаг хүмүүс харсан ч бас амар гоё юм ч гэсэн. Амар хүнтэй. Яг гоё enjoy хийхээс болсон чи манай хүү уйлаад байна. Одоо хүүхдийн өрөө мөрөө авал хүүгээ хүлээд Pampers центрээс олчт юм уу гэж бодоод явж байна. За, хүүгээ мөмцөн нэг мөө мэддгүй, нэг худлаа ааштай гэсэн юм шиг байна. Тэгээ одоо хаа чамаагүй мөмцдөг хэлчихлээ. Энтийн хүмүүс нь энэ тийм мөмдөх нь амар санаа хараад байдаг байхгүй юу? Тэгээд санаа харуулж байгаа мөм байж. Нэг boy эсийн хүчээ суучсан. Тэснэ мөм амар хараад байсан. Ой, миний хоббел амар хүнтэй болчихсон. Би хоёр сая ширээгээ алдаад зүгээр би нэг алхам болсон байхгүй ширээнээсээ. Тэгсэн чинь шууд хүмүүс манай ширээн дээр суучиж амар хүнтэй наа. Манай хоёр ингэ сууж, манай хүн пиво барьсан. Хоёр дахь пиво авч байна. Би нь бол амар гоё юм. Энд тэгээ битүү ай модтой болохоор агаар нь бүр амар гоё. Одоо хартаа. Ийм газар байна та. Буугаад ингэж Шууд ингээд цаашаа явчих юм шиг арай. Ингээл замаа дагаж явж байгаа л орчих юм шүү. Та жоохон дээшээ алхсан чи жоохон ядарчлаа. Миний яар ядарч байна уу? Ядарч байна. Зүгээр нэг газар ирээс тоглолт болсон. Одоо амар гоё юм. Бүлгүүлэх юм уу? This next song is called Out of My Mind. Out of My Mind гэдэг дуу шүү. Been out of my mind for too long. За, бид хоёр явъя дөө. Одоо яг хүүгийн унц цаг болсон байна. Бид хоёрт яг ингээд юу гэдэг вэ юу? Хүүгийн одоо унтаас ирэх цагийн л одоо цаг байгаа. Өөр цаг байхгүй. 3 цагийн завтай дунд нь Яг 3 цаг л энэ тэнд байж болно. Тэгээ бусдаар бол шууд унтчих болохоор. Та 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 та, чи ямар худлаа дуулдаг вэ? Гэтэ хайрнаас өөр амар худлаа дуулсан. Бас хэрэгтэй байна. Байгалыг харлаа. Машинаа тавьчихгод энэ автобусаар шууд ингээд зөөгөөд явчихд юм билээ. Бид хоёр сая автобусанд нь суугаад Тэм чи манай хүн амарлаг нэг гараараа шууд тэргийн өргөл, нэг гараараа хүүхдээ барьж марцсан. Орс. Амар гоё агаарт гарчлаа. Амралтын өдөр гоё идэм аа. Ийш тийш гараад ажлын өдрүүдэд хаашаач гарч чаддаггүй болохоор. Энэ бараг Швейцар юм биш үү? Амар өндөр олонтой. Чи ингээ орох хэрэгтэй юм шиг арай. Одоо би уртаар чадсан. За, машин дээр ирлээ. Одоо хүүдээ мөө мөө бод унтуулад явлаа.